2004 банкудад байршсан эсэх талаар бид Монгол банкнаас тодруулсан. За Монгол банкны зүгээс тайлбарлаж байгаагаар бол засгийн газраас ямар ч одоо эцэслэн шийдвэр гараагүй гэдэг мэдээллийг бидэнд өглөө. За харин энэ асуудал дээр барилгын яамнаас бол шал өөр тайлбарыг өгч байна. Тодруулах юм бол за засгийн газраас шийдвэрлэх алхмуудыг бүгдийг нь хийчихсэн. Одоо гэрээний асуудал үлдсэн гэсэн мэдээллийг өгсөн юм а. За Монгол банкны зүгээс засгийн газар эцэслэн шийдвэр гаргаагүй байгаа гэсэн мэдээллийг бидэнд хэвлэлийн албан утсаар мэдгдсэн юм а. Харин барилга хот байгуулалтын яамнаас энэ асуудал ирэх 7 өдрийн үед бүрэн эцэслэн шийдэгдэн гэсэн тайлбар өглөө. Засгийн газраас 2016 оноос эхлэн жил бүр 20% санхүүжилтийг төсөвс суулгаад явах тогтоолыгч гаргасан гэж хэлж байна. Тэгээд одоо бол яг хуу эцэслэгдэж энэ ажил маань өөрө хэрэгжиж харах эхлэх байгаа. Засгаас гарах бүх шийдвэрүүд бол 100% гарсан. Одоо сангийн яам, хөгжлийн банктай гэрээ байгуулах ёстой. Яагаад тэгэхээр энэ батлан даалт маань өөрөө хөгжлийн банкаар дамжиж явна. Тийм ч бас хөгжлийн банкыг эрсдэлд оруулахгүй үүднээс сангийн яамтайгаа тохирж мөн гэрээ байгуулж энэ ажлыг бол эхлүүлэх ажил маань бол явж байгаа. Салбарын яамны тооцоолсноор 100 сая хүртэлх үнийн дүнтэй орон сууцанд 10 мянган иргэн урьдчилгаа 10% төлөөд хамрагдах боломжтой гэсэн судалгаа гаргачээ. Тодруулбал өнөөдрийн зах зээл дээр барагдаж байгаа шинэ орон сууцны 30 орчим хувьд нь төрийн дэмжлэг орж байгаа гэсэн үг юм а. Харин зах зээлд 36 мянган орон сууц шинээр ашиглалтанд орох тооцоолол хийгдсэн байна. Өнгөрсөн хугацаанд бол 30% төлөөд орон сууцны ипотекийн зээлэнд хамрагдах иргэдийн тоол үндсэндээ хансан гэж үзэж байгаа. Судалгаагаар бол хансан гэж гарсан. Тэгээ одоо юу гэдэг нь 30% төлөх боломжгүй иргэд бол байна. Юу гэдэг нь орлогоо бас юу гэдэг нь тодорхой орлоготой, тогтмол орлоготой 10% төлөөд 90% нь зээл аваад явход бол төлөөд яваад ах ийм боломж болцоотой ийм иргэд байна. За өнгөрсөн 7 өнөخت хөгжлийн банкны төлөөлөл удирдах зөвлөл хуралдаж сангийн яамтай байгуулах гэрээний асуудлаар хилэлцсэн гэж байна. Одоогоор зээлийн 10% урьдчилгааны гэрээний хуулбар хөгжлийн банкны хуулийн хилтэст шилжсэн байгаа юм байна. Сангийн яам хөгжлийн банк хамтарсан гэрээгээ байгуулсны дараа хөгжлийн банк банкуудтай 200 тэрбум төгрөгөө шилжүүлэх гэрээгээ байгуулах оролжоо. Ингэсэн дарууд ажил албан ёсоор эхлэнэ гэж салбарын яамнаас мэдээлж байна.